чигээд нэг ор аваад гуугаад нэг ингэж тийм эсэж байгаа дүүнрээс хэлээд аниг нөгөө хямтуу өгөөч ингэж хүн өнөдөггүй газар хөвдөлж болохгүй аргүйхгүй гэж газар хөвдөд энэ хүүхдээ эрхийг зөрчөөд байгаа байхгүй мөнгөгүй гэж чаанд байгаа эрхийг зөрчөөд байгаа байхгүй тэгэхээр би үнэнээ л хэлж байгаа энэ бүтэн би үнэндээ ингээд би ор холхын төлөө нээж тэмцэх хэвээр тэмцэх хэвээр би шүүн явж дээ штэ намайг хүмүүс тэгдэх бодмаа чи шүүн явж ажил хийлээ бие бодгоч би юм уугаад явхаас үр замаалаа Би энэ хүүхдийг өнөөдөр би нөхөртөө ядарснаа гайхад хажууд нь хөвтөд би муугаар хэлэхэд би энэ хүүхдийг би дурандаа сексгээ би энэ хүүхдэд гаргасан шээ. Тэгчээч яагаад би өнөөдөр тэр хийсэн юмдаа эзэн байж чадахгүй байгаа юм. Хариуцлагаа би яагаад хүлээхгүй байгаа юм? Хүлээхгүй байгаа юм. Тэгэхээр би хариуцлагаа хүлээгэнт бол түмэн намайг хариуцлагын минь хөнгөлөөд ханд гоохот 1000 төгрөг 2000 төгрөг 100000 төгрөг хийгээд байхад ээж нь яагаад орохгүй ч дайрж болохгүй яав ээ хоёр. За тэгэд юу юм уу? Нөгөө 2000 төгрөг хийгээд ахт нь би мөнгө нь авчи зүгээр хөвтөөд байх юм уу тий зүгээр ингээд хүүхдээ ингээд дээш доош хараад хоол ич хөвтөөд хүн надад тусалдаг юм чин болдог гэж хөвтөөд байх. За энэ монголчууд тусалж байгаа юм чи би өнөөдөр төгчээдэ гэж байж болохгүй байхгүй. Тэг шүн гараад ахиж би олох хэрэгтэй. Би бүр тэрнээс илүү хүүхдээ амьдруулад хүүхдээ би нэг ширхэг оймсэг ч хүртэл ирэх юм зөрчихгүй би энэ хүүхдэд бинт нэвтэх говцыг өмсүүлэх хэрэгтэй байхгүй. Яг л зөвл хүн ер нь тэгжэл явах. Хүн тэгж явах хэрэгтэй. Манайхан тэгхгүй байхгүй. Тэ зовсноо гайхаад байгаа байхгүй. Гүнштэмэд. Би ингэж бодод тэг хүмүүс намайг хараад амар хэцүүрнэ. Хэцүү юм даа гэд ингэж хэлж байгаа хүн байдаг. Яг тэгэл одоо Монгол хүмүүс болгон сэтгэлгээ өөр. Оо яан да энэ амтнд 1000 төгрөг өгч байгаа юм. Одоо юу хийв ингэн та нэг ийм нэг зүс сарай муутай. За тэгээд ийм нэг бүр ядарсан байвал. Бүр өө хинстэ ядарсан амт ингэ тоохгүй. А жоохон хичээгээд өнгө зүстэй. Тэгээд энэ айхтар хийлээ. Энэ айхтар хийлээ амтай энэ Энэгээрээ болчих. Энэ одоо ийм би баян юм байж чи. Тэгээд өөртөө хайцуул яах вэ? Үнэн шүү дээ. Яг тэгдэг байхгүй. Тэгтэл одоо ингээд хүмүүс шин тэгдэг байхгүй гэсэн үг. Эвидэ ирмэ амьтнд 1000 төгрөг чамсаа энийг иви чаавас гэл ингээд. Тэг хүн бол харилцаанаас харилцаа төрнө гэж өнөөдөр хүний үг болох хүний босгоч гэдэг үг хүний хүүлж гэдэг гэдэг байхгүй. Би яагаад ингээд өөрийнхөө багшиг тийм сэтгэл зүйс том дааг дүр нэг авчирч бий. Ингээд нэг ч удаа нэг ингээд лекц өншүүлэе гэж бодоод байгаа гэхээр ер нь бол хүн гэдэг хүн төрлөктөн гэдэг юм бол өнөөдөр харилцаанаас харилцаа л үүснэ. Одоо чив тэр ч үү яг нэг Монгол цус шүү дээ. Яг л нэг Монгол цус аахгүй юу? Өнөөдөр зүгээр яг базар гүрийн бадам цэцэг гэдэг Монголд бол гэж хэлнэ тэ. Солонгос улсад бол энэ Монгол хүүхэн л гэж хэлнэ. Энэ Монгол хүүхэн энэ Монгол хүүхэд хоёр төлбөрөө төлж чадахгүй байна гэж хэлж байна. Монгол хүн шүү дээ. Монгол хүн. Монгол улсаас ирсэн. Тэгэхээр Монгол улсынхаа нэрийг гаргаж байгаа болохоор би эмгэгдэр би өртөө явах хүсдэггүй. Яг тэгэхээр би чармаага зүтгээд би өвлийн хүүдэнд амар хүүдэнд Тэр шилэн хаалга ингээд хүн таньд гуйгаад чамаагүй шин ноё. Тэр шилэн хаалга ингээд хаахад онгойлгохт л тэр шатмат тэр лэггүйд хөлж жоот би тийм зогсчихлээ. Яагаад тэр би зогсох ёстой. Би хүүхдтэйхэн өмнө үүрсэн үүргээ биелүүлэх ёстой. Тиймээс үүрсэн үүргээ биелүүлээд байгаа гэж болохгүй шүү дээ. Би хэцүү байна гэдэг тийм. За би хэцүү байна гэдэг үйлэл одоо энд ингээд нөхрөө химэлж идэл ч юм уу нөхдөг алалцал хоёулаа энтэйг ингээд хэцүү. Хоёулаа зовсон гэдэг тийм. А хүмүүний амьдралын юмд сайдах модох юм зөндөө л байна. Ойл бол яг ойлсныхаа хэмжээгээр гүөх хэвээр. Тий, гүөх хэвээр. Тэгээ би яагаад ингэж би ингээл одоо намайг тийж ш энэ ингээл амар ойлдаг энэ төр гэхэлээр би эрүүл мэндийн сайдыг харахаар боёдөг байхгүй. Яагаад ойлдгоо гэхээр тэр хүмүүс тэр эднэр миний хүүхдийн сэтгэлийг авч уншчихад миний дөө бүтэхгүй энэ дээ уучлаарай. Бүтэхгүй хүүхдэд баг бид нар мөнгө төсөвлөхгүй гэх тийм ээ. Тэгээ намайг явуулаад Игнэлхсыг одоо тэр игнэлхсэн Монгол улсын том юм л шүү дээ. Одоо тэ байгаа жинхэнэ гургуурчлаг нь ганц том юм л гоо. Ер нь тийшэл их явдаг. Хүүхдээ гисэн. Ганц имлэг нөхгүй юу? Улсынх нь. Тэр имлэгийнх нь нэгэн том албан тушаалтай оюуны юмж жижигүүд гарч байгаа. Би хатан махыгаа дагуулад нөхтөөгөө өөрхөн ганц дүүг дагуулад ороход чихэн сонсохгүй гэхэд манад чихэн сонсохгүй энэ хүүхдөд бүтэхгүй юм дээ. Одоо 2-3 оны л юм байна. Жаахан тэврээтгүү. Яах вэ хүмүүс? Байна гэд ингэж хэлэхэд манад дүү ч хүртэл миний төрсөндөө миний ич чиртэй агаараа. За яах вэ дээ? Одоо ингээд хонь мал гаргаж ирээ. Тийм ажил явуулсан нь барах билдэ гэж ингээд. Хүний сайхан сэтгэл واخгүй миний дүү тэгж хэлж байгаач. Гэхдээ тийч нэг бид нар яах юм? Дээр үеэсэл багшиг шүүд, эмчиг шүүд. Тэгэд ингээд тийм биз дээ. Одоо буддизмыг шүтгэл ингээд барах. Ингээд тархилын үнгээ хийчлээ шүү. Хамгийн ер нь чухал нэгж хүмүүс шүү дээ. Эмч багш наа. Тийм. Тэгээ хийцэн болохоор бид нар чинь тэр хүмүүсийг хэлэхээр итгэдэг واخгүй гэж чиндөө. Итгэдэг болохоор би манай дүү шүүрт итгэж шүү дээ. Тэгтэл цаанаасаа би хүүхдтэй надад өгч би тэмэрч та хүүхдтэрээ би буцаж очиод миний хүү одоо надад бичлэг нь бас байдгийн миний хүү ээжийн хүү чаднаа ээж нь чадж байгаа шүү чи л амьд гарах хэвээр гэж би хүүхдтэй хэлчихлээ тэгээдс миний хүүхд өөрхөн надад урдтай ч юмлахаар чи өөртөө үгээр амьдруулсан юм шүү чи өхөх болоогүй юм байна гэх тэгээд яг тэр өдөр одоо юу вэсэн тав дахь өдөр байсан
би дүүтэйгээ яг хөдөө явчаад хагасайн бүтэн сайн өдөр орчонгүйтэй нэгт өдөр амар сайхан чадар сайд юм дээр эрэгтэй уулзсан. Энэ засгийн газрыг бол би бас муу яриад чадахгүй. Яагаад тэгэхээр хэлсэн үг юм ин авсан. Яах юм? Нэг ээж эргүү байлаа юм шиг одоо би галзуур цавьж шүү хүүхдүүхгүй. Би ороод хамаг байдгаа хэлээд үйлээд өрлөхөд чадар сайд хагас өдөр нь энэ солонгосоо эмч тэрэнд явж ясна уу энэ дээр савчсан уу эмч нь очиж байгаа байхгүй. Тэгээд эмч нь очиод оо энэ хүүхдийн энэ гурс бол одоо нэг хин дүүрэг өх гурс шинийг авч хаав эмчтэй. 30 жил сэхэний дасгийн эрхлэгч юм уу бас тэ яс хүүхдэн сэхэний бас сайн эмчсэн 50 эмчсэн. 50 эмч хүртэл ер нь бол эвтэйхэн болчлаа шүү гэж хэлсэн. Оюуны эмч тэгэж хэлсний маргааш нэг өдөр. Тэгээд энэ миний хүүхдийн гурсыг авсан миний хүүхд өөрөө амьсгалаад хөөх ууш мушнаасаа цэрн гараад. Ингээд тэгээ би ер нь олон жил ингээл эмнэлгийн асуудлаар ингээд явж удах харилцаанаас арилсаа төрнөө гэж маш олон сувлэгч нар, маш олон асрагч нар, эмчт нар тий юмыг дандаа манай Монголд бол болохгүй, бүтэхгүй, үе бүтэхгүй, чи бүтэхгүй. Өө яах вэ хүндээ одоо яах вэ дэвээдээ хөөх хэрэгтэй гэдэг баг. Хүн дивэлж хөөрөх хэрэгтэй гол нь биш үгүй. Хүн өнөөдөр нэг юм сувлэгч орж ирээд чи чадна штэ гэд хэлэхэд би чадчих байгаа юм шиг болдог байхгүй. Нэг юм орж ирээд чи дийлгүй хин дийлхин гэхэд би дийлж байгаа юм шиг болдог. Тэр үг бол сувлэгч уурлал загнаал өө гүшгэлэл явчих штэ энийг юмнуудын шээс бас гэл. Тэг чи бид нар чи арай шээс уусандаа холдохгүй нэг тэрхэн байх гад үзээд байгаа ш. Нэгтэл өнөөдөр яах вэ? Монгол улс хувийн имлэгүүд нь мөнгөө төлцөн болохоор хувийн имлэг өнөөдөр хүн бөмбөлж байгаа хөө. Тэдний одоо тийм ээ арга барил имчилгээний арга барил чал өөр. Тэгтэл яагаад хувийн имлэгээс илүү байж болдгүй? Энэ улс улсын имлэг нь илүү биш. Яагаад нэг хүчтэй байх хэрэгтэй вэ? Хүчтэй байх хэрэгтэй. Бүгд үтэн улс орон штэ. Хувийн илүү байгаа тийм ээ. Хувийн тэр баттаа цэцгээ дулмаад оржос улс нь илүү байх хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр би бол зүгээр ингээд бодохоор үндэ манад бол тогтолцооны гажиг гэдэг юм орцсон. Орцсон дээр гажиг авч чадахгүй байгаа юм тийм нэг засгийн газар ажил битгий хий өгөө ажиллаа гэж ярьж байгаа юм. Эндэр ажиллаа хийгээс л гэж хэлмээр байгаа. Яагаад гэхээр одоо ингээд онгоц суудлыг Батэрт нь сайд угаалглаа шүү сайн. Тэгэхээр чин аа энэ далчханлаа энэ их хинкэ булгаачаа гэл ингээд эхлэх юм пост. Угаахгүйгээ яах юм. Би нэг тийм ингээд. Гэхдээ нэг химэлж ийдсэн. Би үнэндээ би ганцхан зэр намын угаах хэрэгтэй шүү. Тэрвдгэл таксины нэрийг одоо жолооч нар нь усан дурулмаар байна шүү дээ. Монгол ус яадаг хэлвэлээ тийм ээ. Тэгэхээр Цэрэн ламыгаа яриад хажуугаар нь ийм сас ажилтаа хөт миний хүүхдийн найз нөхөд цаан чинь ийм байна гэж ярихаар энийг юм чи одоо уулд үзгэлээ төрд үзгэлээ гэж баг. За яанда би тийм сонирхол надад байхгүй тийм гай нэмлөө би орохгүй. Би зүгээр өөрөөр сайхан амьдрах байхгүй. Тэгээ би зүгээр томрж байгаа юм шиг би зүгээр жангу модно шиг би хоол хийгээд цухад би илүү хийн гэж ярихаас би дутуу юм. Тийш тийм ер нь Монгол эмгтэн хүмүүс юм бүгд тийм байхгүй юу? Манай монголчууд дэндүү эмгтээчүүд нь хүчрэх байхгүй юу? Сайн. Тэг хүчрэх байхгүй. Ямар ч юм ирчүүдээ хавь орхиод юм л да. Хүчрэх байхгүй. Тэр би нөхөртэй хэлдэг байхгүй юм. Яг гоо зүгээр ингээл харахад эрэгтэй хүний яг зовлон даах чадвар мадар бол муу байдаг байхгүй. Сэтгэлээр унамтгай. За одоо яг гоо яг тийг тий хөрх. Яг ингээл яг тэр хүн норчдаг хүмүүс. Хүүхдээ ингээл чихэн солихгүй тийм гэж ят манай хүн аягүй тийм. Би нөхөр ингээ гаднаас нарж байгаа байхгүй. Ингээл дөнгөн монгон болоод тий. За яг гоо дээ гэл ингээл нийлэм сунгаас нь ч гэсэн битүү хүн тийм байгаа л. Тэгэл цөхөрж байгааг нь мэдгэж байгаа байхгүй юу? Гэтэл би чи битгий тэнэгтээд байгаарэ. Чаднаа. Би тийм хүүхд гаргах хүн бишээ. Би чаднаа басга харж байгаарэ. Би явнаа. Заавал би хүүхд аварна. Би чадна. Яана өнгөрлөөдөө гэж боддог их та. Тий. Дотор одоо тэгэл өнгөрлөө энийг амтан ингээд сүүл нь галзуурх юм байна гэж бодож байгаа шүү дээ нөгөө. Тэр маань галзуураа. Тий ингээд одоо хүүхд ин яаж явлаа шүү дээ. Зовлонтой шаналалд уусан тий. Ингээд хүүхд тагаан төлөө явуулсан чи энэ хүүхд ингэчлээ. Тэгэл баг яг үе тэгэл дараа нь хүүхд мөхт гэж би тэгж үгүй дараа гэж юм байдггүй. Өнөөдөр хүн хүүхдтэй гаргаад чив тоёр эцэг их нь болсон бол энэ хүүхдийн төлөө зүтгэх л ёстой. За лайв асааж байгаа дэстэй ярим. Яг үг болом бол асуудал тий. Хин энэ урам өгсөн л юм. Нөхөр бол ер нь бол тэгэл юм дотроо үхээл заас тий. Яг л өгөөс ер нь эргэтэн үлдгдэг байхгүй юм. Амар юм тэгэл хурдан шамтрамтай чаваас ингээд яах юм бэ? Нотро нураа. Гэтэ хүчтэй юм дээр амар хүчтэй. Хүчтэй юм дээр эмгтээчүүдээс хүчтэй байхгүй. Тэгээ нэг жоохон юм дээр тийм жижиг юм дээр нь мулчаад том юм дээр нь хуурдаад аваад багц. Тийм аюу супер аа гэх тээ. Юу юм бэ гэж юм. За хоёлын юу яа гэдэг тээ. Лайв